Өвчмөжгийн коллежийн 3 дугаар курсын оюутан Баяр Цугтын бэлгүү өнгөрсөн хугацаанд олон улсын хөгжмийн тайзуудаас олон олон хүндтэй шагналуудыг хүртэж эх орныхоо нэрийг өндөрт өргөж аваа уран бүтээлчдийн нэгэ гэдгийг тоглолт эхлгээд та бүхэндээ тодотход дуулгасан. За тэгвэл та бүхэндээ бэлгүүнийхээ амжилтаас дуулгая. За 2006 онд ардын жүжигчин чулууны нэрэмжит олон улсын уралдааны 3 дугаар өрийн шагналыг, 2008 онд 2 дугаар өрийн шагналыг, 2012 онд тус уралдааны 2 дугаар барийн шагналыг хүртэж байсан байна. За мөн 2006 онд Касьяны нэрэмжит олон улсын үс өрийн хийлчтийн уралдаан Чех улсад зохион байгуулагдахад тусгай өрийн шагналыг, 2008 онд Касьяны нэрэмжит олон улсын үс өрийн хийлчтийн уралдааны 2 дугаар барийн шагналыг хүртэж байсан. За 2010 энэ уралдааны тусгай барийн шагналыг дахин хүртсэн байна. За мөн 2010 онд Virtuosia оны хөгжимчдийн шилдэг хөгжимчдийн тоглолтод өргөдөн оролцсон. За мөн 2014 онд энэ тоглолтод бас дахин өргөдөн оролцож байсан байна. За 2010 онд ЮНЕСКОгийн Зүүн Азийн орнуудын хүүхдийн урлагийн фестивалд бэлгүүн Монгол улсаа төлөөлөн амжилттай оролцсон. 2015 онд Герман улсад зохиогддог олон улсын шилдэг хөгжмийн фестивалд шалгарн оролцсон байна. За мөн бэлгүүн маань 2010 онд Америкийн нэгдсэн улсын Нью-Йорк хотноос зохиогддог Крешендо олон улсын хөгжмийн уралдааны 1-р барин шагналыг эх орондоо авчирч байсан юм а. Ингээд Хөгжмөжгийн коллежийн 3 дугаар курсын оюутан бэлгүүний Чайковскийн үдэш тоглолт маань үргэлжилж байна. За дөнгөж сая энэ тайзнаас тоглогдсон Антонио Базини Dance of the Goblins хэмээх энэ хүү бүтээл бас энэ тоглолтын нэг онцлог болж байгааг та бүхэндээ тодтогхон хэлэхэд таатай байна. Өнөөдөр энэ танхимд хөгжим судлаачид, хөгжим сонирхогчид, Хөгжмөжгийн коллежийн мэрэгчлийн багш нар, оюутнуудын төлөөлөл гээд олон хүндтэй зочид маань ирсэн мэдээж бас мэдэж байгаахаа гэж бодож байна. Энэ тоглолтод тоглогдож байгаа бүтээлүүдээс 2 бүтээл анх удаа тоглогдож байгаагийн нэр нь нэгэн төрөн Изайн санаат номер 3 баллада, харин Антонио Базини Dance of the Goblins гэд хийлчтэс хийлийн чиглэлээр суралцж байгаа оюутнуудаас маш өндөр ур чадвар, тоглоочийн ур чадварыг шаарддаг энэ бүтээлийг бас Монголд анх удаа тоглосон гэдгийг дахин дуулахад таатай байна. Харин одоо тоглолтынхоо тайзнаа Handel Halvorsen, Pasikalia хийл морин хийлийн дуэт Хөгжмөжгийн коллежийн 3 дугаар курсын оюутан Баяр Цугтын бэлгүүн Жамин Сүрэнгийн Дорч Сүр нарыг урьж байна.
Thank you.